Сайн бацгаан өрх юм үзэгчтэй та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Spentless хайрын хүч нэвтрүүлэг маань өнөөдрийнхээ дугаарыг та бүхэнд хүргэх гэж бэлэн боллоо. Бид 7 хоног бүр хүсэл мөрөөдөл хайраараа чигөөрлөж яваа сайхан хосуудыгээ та бүхэнтэйгээ уулзуулдаг. Өнөөдөр хайрын хүч хэнийг онцлсан бол ямар сайхан гэр бүлийг та бүхэнтэйгээ уулзуулахар бэлдсэн бол бидний зочилттой танилцсноо. Намаг мөхөт гэдэг жүжигч мэрэгчлээ Монголын хамгийн анхны мюзикл ангийг төгссөн. Тэгээ одоо их зэрэг олон улсын сургуульд дуулах хурцун багшаар ажилладаг юм байна. Би 2015 онд их зэрэг олон улсын сургуулийг кино драмын жүжигч мэрэгчлэр төгссөн. Тэгээд 18 оноос эхэлж Андра Загвари агентлагт модельлэр ажиллаж байгаа. 18 оноос эхлээд бас нэг боксер хичээлдэг. Болсон аа. 3 жил болж байна одоо. Анх ер нь бас л энэ урлагийнхаа дагуу л тайцны хажууд зогсож явахт нь арч байла. Хамгийн анх бит өөр яг сургууль дээр танилцаж нийлж исэн. Манай хүн чи уулын тэгэд оюутан байсан л да. Дуулах гав яж хатна анхарч. Харж исэн. Тэгэж анх танилцж исэн да. Яг хамгийн анх нөхрийгөө яг тайцсан дээрээс би харж исэн. Яг дуулаад би яг супер студент гэд сургуулийнхаа шоунд ороод тэрний хад дууг нь дуулж байхдаа ангийнхаа шинэ ирж исэн багшийг харж исэн. Тэр маань одоо манай нөхөр болсон байна. Манай хүн инээмсэглэхээр яг нөгөө дууны үгэн дээр байдаг шиг нар мишэг шиг нөгөө миний ээжи нар шиг мишээ нэ гэдэг шиг манай хүнгийн инээчхэр би ингээл амар бухимдалтай байсан ч гэсэн ингээд яггүй ханига инеж байгааг нь харахаар л бүх юм гоё болчихд. Зориг ороод, эсвэл урам ороод, эсвэл жоохон тийм байсан бол бүх юм сайхан арилаад балруулцсан юм шиг арилдаг юм да. Охинтой болж исэн үе тэгээд маа нөхөр яг хөрхөн намайг төрцөн махахад ингээ бүр ядаргаанд орцсон тоглолт жүжиг сургалт дэхтэй байсан болохоор яг хөвслийн жүжиг тавигдчихсэн. Хайр жүжиг тавигдчих. Тэр үед ингээд нүдэн дээр нь өвдөг гараад бүр нэг юм ятарсан царайтай тэгсэн ирнэ ингээд бит хоёр дээр ирээд өвдөс хараад охноо тэмэрсэн ингээд тэр зургийн хүртэл байд яг тэр айгүй дурсамжтай мөч байна. Олон насны зөрүүтэй. Тэгээд шавьгаа аваа суудсан гэдэг нилийн хил яриа ам ихтэй байлаа. Бүхэл хүмүүс ер нь болохгүй тэгээд өөрөөсөө ах үнтэй сууж яах ингээд яг тэр үед хамгийн их зөв хүнд даваа хамгийн их шалгуурта үе байсан. Гэхдээ би тэр бие бинийг гэсэн сэтгэл бие бинийг гэсэн хүсэл тэмүүл маань тэр болгоны бүгдийн даван туулсаар байгаа. Одоо би тэрийг тухайн үед үгүйсгэж исэн хүмүүс хүртэл одоо би тэрийг хүлээн зөвшөөрөлтөнд нь байж чадчихтэй. Би одоо энэ цавшааныг ашиглаад чамда маш их хайртай шүү. Тэгээд охиныгаа маш сайн харж ханддаг. Миний одоо ажилтаа үед ар гэрээ маань сайн хардаг. Ханда маш их баярлалаа. Чамда хайртай шүү. Үнси. Надад нэг тийм онгод өгдөг. Миний хүч. Ер нь бол миний хүч. Тийм чи байхгүй бол яг нэмэх хасах гэдэгтэй адилхан. Чи минь байхгүй бол би ямар ч хүчгүй. Ямар ч өөртөө итгэлгүй одоо юу гэдгийг. Бүх юм байхгүй бол шүү. Чи бол миний одоо хамгийн том энерги өгдөг, цэнгэлж өгдөг хүч маань юм шүү л гэж хайртай хэлмээр байна. За тэгээд өнөөдрийнхээ зочдыг та бүхэнтэй танилцууллаа. Студиуд ирсэн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Хайрын хүч өнөөдрийн онцлон та бүхэндээ уулзуулах гэж байгаа зочид жүжигч Мөнхот Гэргийн аз жаргалын хамт өрг дээрсэн. Тэгээд хайрын хүчээ хуваалцахад бэлэн үү? Билээ. Тэгээд хайрын хүч олон жил болсон. Эхний асуулт байдаг. Та хоёр маань анх хизээ яаж танилцчихв? Ямар үйлрэл те? Ямар цаг хугацааны дурсамжинд яригдах бол хэдэн жилийн өмнөх дурсамж бол? 2012 оны дурсамж болох юм байна. Тэгээд 8 жилийн өмнөх. Намар 9 сарын 3-ны өдөр байж лээ гэж. Гур тод санаж байна тий. Угсаа өдөрч чинь. Тэгээд яг хичээлийн шинэ жилийн нээлт байсан. Тэгээд манай хүн чинь очиргоо дуулах гэж тайсны хажууд зогсож байсан. Би ч гэсэн өөрөө бас дуулах л байсан л та тий. Тэр дуу муу дуулах гэж байгаа юм уу, дуулах гэж байгаагаа бүр мартаад.
дуучны урд дуулж танилцчихлаа. Дуучин үний урд авъя. Эхнэрийг анхаарчлаа. Тэгээ тэнд л ер нь бол миний хайрын оо гал тэнцээ анх эхэлж асч эхэлсэн. Аа. Анх харсан мэдрэмжээс илүү таалагдсан шүү дээ. Анхаарал таалагдсан. Тэгээд анхаарал за энэ бүсгүйг ер нь эхнэрээ олгондоо гэж бодсон чинь болгоцсон шүү дээ. Хашлах шиг. Энэ өмнө их төр болно гэдэг шиг. Юу хэлсэн? Манай ангийн багш болж орж ирсэн. Оо тий. Одоо дэрийг ярихаар тэгээд бахан загнуулж уулаа майлаа болж ижил нь дэлжсэн. Зөндөө одол явдал туулсан өнгөөр тэгээд эний чинь болохоор багштайгаа жоохон оюутантайгаа гэвэл би тэрийг бол хил ам болвол амар байсан тэр тухайн үед. Тэгтээ ерөөсө тэрийг ажираагүй. За, соёлын их сургуулийн оюутан. А нөгөөтг нь. Үгүй. Би тэр их хэцэг танилцсан. Тэгээ би өөрөө их хэцэг олон улсын их сургуульд өөрөө багшилдаг. Тэгээд миний одоо анх ажилд орсон жил анх авч исэн ангийнхаа оюутныг авсан. 17 настайс байхгүй дэ жоохон байсан болохоор ер нь бахан хил амтай байсан. Аа. Би одоо 8 жил болчихсон. Аа. Одоо тэгээд тэр 18-тай юм шүү. Тэр мэдрэмж 17 гэсэн. 2-р курс. 10 сард нь 18 гэрсэн байхгүй. Аа, магадгүй. За, Азагийн хувьд анхаарсан тэр мэдрэмж ямар мэдээж за одоо хамтлагийн дуучин байна гэдэг тэр танил бас мэдрэмж бас байсан байх. Анх болохоор би бас нэг нэвтрүүлэгт орохгүй явж исэн юм а. Тэгж яхад юу танаа ангийн багш хэн болсон ингээл маа нэг найз асууж исэн чинь акапелла хамтлагийн дуучин мөнхот гэдгсэн чи өө тийм үү зүтэ хувьсэлд ажилдсан штэ мэдэлдсэн штэ гэл анх тэгж исэн. Тэгэд тий ингээл тэр үед хараагүйсэн байхгүй багшаага. Тэнгүүтлээ яг 9 сарын 3-ны өдөр би чи өөрөө дуулж байдгүй юм уу? Өөрөө дуучны хажуу дуулаа. Тэгээ бууж гисэн чи ангийн чинь багш гэд нэг өндөр залуу байна. Тэгээд 7 хоногийн дараа ч илүү биднэрт нөгөө нэг гам уншуулах гэдэг төгөлтөр хуурн дээр юу тоглож ирсэн юм. Төгөлтөр хуураа тоглож ирсэн бохоо. Тэгээ би ингээд бас хараад байгаа. Тэгээ бүгжийг харсан чи ингээд ядан мурундаа хоёр бүгжтэйс байхгүй тэгэхээр нөөс их нэртэй байна гэж одоо тэр нь их нэртэй биш тэр нь зүгээр өөр хэн хоёул хэл бүгж байсан юм бэлээ. Тэгээл нэх удалгүй багы сарын хугацаанд бүтээр юу болсон бах тээ нэлцсэн бах тээ. Тэгээ 10 сард нийлээл. Тэгээд 12 сард нь бир гуугаал айгүй хурдан биз. Тэгээд эхлээ загнуулаад тийм гэлээс угаасаа тэгэж штэ жоохон оюутан тэгээд багштайгаа сулаа гэл бөө юм болчихоо. Филамнаас өсөөлтэй. Тийм тэнгүүт яг 12 сард нь бир гуйсан чи өө за одоо ямар ч асуудалгүй болсон. Ингээд тэхнэр төхөр болцсон юм чи одоо ингээд ямар нэг хилам байхгүй. Тэгээд 12 сард нь бир гуугаад тэгээд би яг 1 сард нь жирэмсэн болоод айр хурдан. Үйл явчраас 6 сарын дотор үнэхээр айр хурдан болсон. Тэгээд 19-д 18-д төрсэн юм байна. Аа. Охныгаа гаргасан. Ингээд бибиний анх харж байгаа тэр мэдрэмжээс гадна те яг нэг тухайн хүний нэг мөн чанартнаас илүү татдаг шүү дээ. Ингээд дотоод хүнд нь те эхнэрийнх нь юу н тийм хайрлам, тийм нандин, тийм гоё мэдрэмжийг төрүүлсэн. За манай Азагийн хувьд бас нөхрийнхөө ямар зан чанарт нь илүү татдагсан бол. За манай хүний хувьд намайг хамгийн их татсан юм. Их тийм яг зүгээр анхны төрсэн сэтгэлдлэр ингээл зүгээр би чинь энэ ангийн багш шттээ тэгэл багш гэдэг юм. Арай өөр тийм өөр хариуцлагатай орж ирж байгаа. Хүүхдүүд донд эхлээд хамгийн түрүүнд харагдсан юм болохоор хамгийн тийм гоё хандлагатай гэх юм уу тийм бусдаас хамаагүй өөр тийм найрсаг тэгэнгүүтээ ингээд ямар нэгэн анги хамт олонд ч бас нэг юм асуудал гарч ирнэ эсвэл ингээл анги дотор борлож байгаа процессыг багш ингээ ерөөхдөө мэдчихэд шүү. Тэгэл найз нөхдөдөө тохиолдож байгаа асуудал масуудал дээр айгүй тийм ухаалгаар хандчихсан. Тэгээд мэдээж л одоо хүү юм чинь нөгөө харангийн дуун дээр гардаг шиг те нөгөө гоо үзүүлсэн тань одоо бишрэмүү гэдэг шүү. Тэгээд тэрэн шиг мэдээж гоо гадна талынх нь гоо үзүүлсэн бол мэдээж таалагдсан тодорхой. Наад тамгийн гол нь манай хүн ингээд зүгээр одоо ч гэсэн ингээд баг хамт олонд ороод ингээд зөцөндөө олон кино мэнүү гэл ингээд яж хад тухайн тэр баг хамт олон бүгдийн айгүй мундаг татцсан байдаг. Тэгэл надаа ингээд дандаа ярьдаг байхгүй. Тэгэл мэдээж зарим нь болохоор надтай хамтран зүтгэдэг миний найз нөхдүүд ах эгчнэр гэл ингээд янз бүр битэрч хоёул урлагийн хүмүүс учраас би бол бүгдийн их их тань таньдаг
намайг хүртэл таньдаг ингээд битээр бүгдийг ингээд хаалбат тэгэнгүүт жич жич заримдаа ингээд эхнэрийг магтдаг байхгүй надаа. Тэгэхээр нөө за за хичээл дотроо бол баярлчаал. Тэгээд аа тийм үү гэл. Тэгэл яг тэр нөгөө тэр л анхны мэдэрчсэн мэдрэмж тэгэл яг ингээд битээр гэр бүл болсон ч гэсэн ингээд яг хивэрээ бай чадсан. Тэгээд манай хүний ч нэг гоё тэгдэг байхгүй айгу шудраг зэмлэх үедээ шууд зэмлж чаддаг. Зөвлөө үедээ зөвлөр чаддаг. Тийм ухаантай. Ухаалаг занд нь хайртай шүү гэж. Би шууд хажилттай өөрөө магтлах ч яасан юм. Манай цачиж гэж дандаа хэлдэг. Харин тийм бай. Ер нь тийм магтлалтай нөтрөл үгүй шүү. Юу яд анх хараад оо тэр энэ ингээл нүд хүмсэг энэ тэр биш ерөөсөөл бүхэл юм таалагдал ихэлсэн. Тэгээд олон сар марч гэсэн үерхээгүү зүгээр л мэдхгүй. Тэгэл миний яг ханил болох байсан юм бэлгүү. Тэгэл бүх юм л таалагдаад ихэлсэн. Ерөөсөө тэр энэ гэж онцлох юм байхгүй. Одоо яг үерхээд ингээл яг залуу хосоод яг ихэлдэг шүү дээ. Ингээд нэг бидээ татагдаад яг тэр үйл явц ер нь яаж өрнжилсэн бол ингээл мессеж бичих, за уцаар ярих, болцох. Эх би бинтэйгээ хамт байнга хийдэг байсан үг үлдлөөд гээд тэр дандаа нууц явагддаг. Угаасаа дихээсээр арахгүй. Тэр нууц байхаас өөр арахгүй болчихж байгаа. Угаасаа нөгөө Ань угаасаа ерөөгүй айдахчтай. Өгсөн нөхцөл тэгээ таарцсан. Тэгэнгүүт хамгийн гоё нь тийм бас тэр чин л гоё амттай юм. Гоё амьнчхан гоё юм шүү дээ. Айгүй амттай юм байли. Тэгэл яг ингээд бүх ажлын цаг маг дуусахар гэсэн үг шүү дээ. Тэгэл гэрте харахтаа ч юм уу. Тэгэл ер нь бол маш романтик байсан. Би ч н орой олгон залгана. Тэгээ заавал дуулж өгнө тий. Аа тий дуулж өгвөл тэгээд дандаа лайв дуулдаг. Тэгээд манай учралд аюу дуртай учрыг дуулна. Тэгээд би ч бүр өмнөх өдрөнд тэгж боддог л. За байсан. Манай шүү дуулах байна. Гой дуу чи юу вэ гэл ингээд. Тэгээд титэм гэл ингээд зарим нь бол мэдхгүй дуугийн дуулаад нөгөө титэм гэхээр чи манаа хүнд болохоор холдоод холдчихж байгаа байхгүй мэдхгүй болчихж байгаа байхгүй тэнгүү төрөний өчгдрий чин дуустай гоё дуу байсан шүү гэдэг ч юм. Тэгээд энэ дуус амьдрал надад хайрыг хүсэн тэр дуунд амьдралтайсаа аз жаргал. Тий би өөрөө зохиож байсан. Тэгээд эргээд дараа нь тэр дуугаа ингээд бодохоор нэг сони ингээд би яг эн их нэртэд зориулаад цохиоцсон юм шиг тийм байсан бохоггүй. Надад өөрөө би ингээд тэр чи амьдралын амт кино яг бид нар чи ангаараа хийжсэн кино бохоггүй 2009 онд. Тэр кинон дээр зохиосон дуу маань дараа нь ингээд яг миний их нэртэгэ учирсан түүхтэй айгүй тийм. Аархан тий. Одоо би яг автобусны арын суудлын дээр дандаа сонсч явдаг гэсэн. Энэ нэг амар ихт гарахгүй болохоор хоцорчдаг. Тэгээд ихт гарахаар дандаа автобусны арталд суухгүй бол нүүн урд суухарч хөөгдчихдэг байхгүй юу? Хөш хүмүүс орж ирээд. Тэгээд ард сууж бүр чивчэндээ байнга сонсдог. Тэнгүүтлээ юу яадаг гэсэн юм аа? Хамгийн анхны яг холбоо тогтоосон үе гэх юм бол анх багшаа надаа нөгөө нэг эмгэнэлт 5 жүжиг номоо өгөөч гэж анх мессеж бичээд миний дугаар мэдэгдчихсэн аахгүй. Тэгээд л мессежлээ тэгэхээр миний охин хичээлээ сайн бэлдэрээ юу жүжигээ сайн уншаарай гэж айгүй хичээлээ хийгээл үжсэн чинь тэгээд татагдалсан. Тэгээд дуунуудын орж сонсоод дуунуудын хайц сонсоод тэгээд яг сонсож исэн чи яг аз жаргал. Тэгээд тухайд дээр нөгөө үерхэж эхлээл. Тэгээд болцоо хүртэл нууц штэ. Тэдээс тарангуу туалет тийшээ явж тийжээ хоолд нь шүүгээ. Тэгээ заримдаа таарлаа. Нөгөө хитэн багш маш нэг ингэж явж байгаа. Тэгээ сүүлийн үе заа одоо юу өнгөрсөн. Би бол сүүл рүү яг тэгж л бодсон. Тэгээ. За байна. Тийм. Тэгээд оюутан байхад чинь манаа хүн чинь угаасаа төрөөл 3 дугаар курстэй те. 3 дугаар курстэй төрөөл. Тэгээд төгсгөд бол нөгөө нэг загинжсэн хүмүүс чинь бүгд дааж байгаа л хүсэл. Тэгээд гурлаа болцсон. Мас нэг жижигхэн токо гараад ирсэн. Манай охин чи ер нь удаафтай гайвэр төстэй. Тэгээ манай багш нарт тоххой. Яг токо охишгээл. Тэгэл их тийм амар адарман дунд эхлээд их сайхан төгссөн байх. Тэвэри хайрын түүх ер нь хит бол. Тэгээ тухайн үед битэр ингээд нөө үргэжчих хугацаанда бас хоолмол дээр битэр чи зөндөө юм ярина штэ. Тэгэл улам нөгөө батнасах, улам гүнзгэрэх тусмаа улам гой гой юм яриа л. Тэгэнгүүт нэг сонин манай хүн би 53 дугаар сургуулийг Бавчруудын ордны Баянзүрх дүүргийн 53 дугаар сургуулийг 2000 онд төгссөн байдгийн. Тэгээ манай хүн чинь хэдэн онд лээ? 11 онд.
11 онд төгссөн бит юм бас 53 гээ. Нэг сургууль төгссөн бит. 10 жил нь. Тэгээд ангийнхаа би ч нөгөө 8 дугаар ингэ шилжиж орж исэн. Тэгээд 8 дугаар ингэ шилжиж орж байхад манай сургууль дандаа ингээл урлагийнхан төгсдөө штт. Манай сургууль дакабил амтлагийнхан бас байсан гэл тэгдэгдсэхгүй. Тэгэл тэр тухайн үедээ ч мэдгүй штт. Аа тийм юм юм уу гэл өнгөрцөн байжсэн чинь энд миний хажуу суучна. Тэний тийм хүмүүсийн амьдралын нэг хов тохиолдлууд ингээд нэг ярихаар ингээд нэг тийм сонин сэжмээр бас их холбогддог тийм. Нэг сонин. Тэгэл юу яс штт. Би бүр ихлээд итгэхгүй. 53 төгссөн юм уу гэл нэг өөрхөд эхэлсэн байсан чи. Тэгэл бүх юм нь ингээл агайдлах. Тэгэл хамт сургууль дээр 10 жилийн сургууль дээр бүр хамт очиод дараа нь. Аа. Гоё санагдаа. Тэгэл очисон чинь багш нар хүртэл битэрийг хоёуланг нь таньчих. Нэг нь болоод бүр 2000 оны төгсөгч. Тэгэл. Тэгээ би анх угаасаа нөхөртөө дурлж исэн байхгүй юу? Тэгээ 6 дугаар анги чинь жоохон охин байгаа шүү дээ. Анх нөгөө яг хувьсэлд байхад чамаагаа алдмааргүй байна гэж үжиг үеэр. Тэр үжиг чинь одоо бест байдсан тийм үү? Тийм тийм. Доо моон ерөөсөө бүр өдөр шөнөгүй хичнээ сар жилээр яваад бүх төвц мүүц дэлгүүрлөө оронгууд тэд нар ч тэр үед чинь нөгөө манай хувьсэл чинь бас амар бодлоготой цогаах урнагч ирж бид нэр яг хордог. Бид нар фитнесийнхаа бэлтгэлийг хийгээл жүжигхийн сургалт хийгээл тэгэл харин. Тэгэл энэ төрүүгээр явахгүй та нар огч шүүгээд. Тэгэл нэг удаа би тэгчихний хаалаа нэг солинтын өргөн дээр ингээл хойтлын түүцнээс юм авах гал гарсан чи яг өөрийгөө амар од тусныг мэдсэн шүү дээ. Тэр үед чинь юм амар болсон юм уу? Би чинь 6 дугаар анги тэгээд нөө нэг дандаа хичээлээсээ хоцортгүй би ер нь тийм хөх тахгүй хичээл ингээл бүх юм тоцорхгүй тэгээ өвдөж хавдах юм бол сургуулийнхаа эмчтэй үзүүл гээд ерөөсөө тийм амар хатуу манай ээж мэж ерөөс нэг баашлах ямар ч аргагүй тийм гэр бүл тэгэл угаасаа уурлын гэр бүл ахгүй бүгдээр уурлах тэгээд яг 6 дугаар ангид очивол хамгийн эрт очичдаг эрт очичхоороо нөгөө түүцэнд орчих зогсон тэгээд түүцэнд орохоо дандаа л чамаагаа алдмааргүй байна гарчин тэгэл гарангууд яг юм улаан бандатай яг эсрэг дүүрийн залуу ахгүй тэнгүүт би угаасаа нэг юм эриг тал малын юм ийм baby face mist тийм залууд ерөөсөө тийм сонирхолтой биш байхгүй тиймээ дандаа муу талын хард гэсэн чигээд улаан бандаатай юм сахалтай урт төстэй залуу байна. Тэгээд зуртаар ингэж явах хөөгчтэй тэгээд баяг тэр ахыг харна ингээл ямар хөөрхөн юм бэ? Ямар гоё юм бэ гэл бүр өдөр бол гарч байгаа байхгүй. Одоогоор бол хөөхт нас нэг crush шиг crush авахгүй тийм тэгээд харж өгдөг юм байсан байхгүй. Тэнгүүтлээ явжгаад тэр дууг баян сонсдог тэгээд жоохон томрол ирсэн чи караоке дуулдаг болж байгаа. Дуулан гутлаа тэр дуу амирх дуулдаг, гихмэгчтэй очиж дуулдаг. Тэгээ байжсэн чи маа нөхөр яг ангийн багш маань болж орж ирсэн. Дээрээс нь битүү нэг 10 жил төгссөн байлээ. Аа. Уулзах хстаа хүмүүс уулздгаа гэсэн тий. Нэг сонь. Аа. Тэгээд чи манай аа бас аа маань бас нөгөө яг тоглолт хийдэжсэн бохгүй юу? Манай авч бас жүжигчэн. Тэгээ тоглолт хийдэжсэн чи маа нөхөр бас ирд дуулсан байлээ хамтлагаараа. Дараа нь мэдсэн. Тий, дараа нь мэдчихэж байгаа байхгүй юу? Би болохоор тэгтээ тэр хүний аавгаа гэж тэгтээ тэр үед бол миний аав гэдгээ би аа болно гэдгийг мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай аав чинь Монгол улсын соёлын дүргийн ажилтан Батсандан гэж бас мундаг дуу хоолойтой UBS телевизэд бас олон жил дуу оруулсан. Хүмүүсийн хамгийн сайн мэдэх уран бүтээл нь бол энэ радиогийн нөгөө сонсдог ном буюу нөгөө Тунгалаг Тамир Харманыг уншсан хүн байдаг. Тэгээд одоо аав минь Тэнгэрийн орон заларсан. Тэгээд бас яг тэр үед ихтэй тааралд бол таарлаж болох байсан юм билээ. Тэгэхэд тэрэн дээр би очиж дуулаад тэгээд би бүр яг тэр хүнтэй ингээд тааралдаад аа ямар ч байсан нэг тийм хүн байдаг гэдгийг өмнө хальт сонсож байсан тийм дуу хоолойтой. Тэгээд яг анх удаагаа таарад нөө өөрийнх нь тоглолт болж байсан бүх өргөнд очиод би хамтлагаараа дуулж байсан байхгүй. Тэгсэн чи битээр бас тэрийг хүртэл дараа нь ярьчихсан байхгүй. Өө тэгэхэд тэгээд яагаад таарлцсан бол бүр гоё байхгүй юу гэл. Тэгээд нэг ийм түүхтэй тэгээд мэдхгүй ээ тэгэл ян зүрээр л хүмүүс ярьжсэн. Тэгээ одоо бол бүгд айгуу тийм гоё. Гоёор хүлээж авдаг. Амар гоёор хүлээж авдсан шүү дээ. Тэгээд нэг юм шалгагдахад цаг хугацаа их чухал үү? Ямар нэг юм тий яг үнэ. Тий. Тий би бас яг надахтай чи санал нэг байдаг. Ямар нэг юм батлагдахад тий ямар нэг юмний одоо яг үн цэнийг мэдээх юм бол ерөөсө цаг хугацаа л байдаг юм байна гэдгийг айгуу их ойлгосон. За гурлаа дэлгэцэнд анхаарал хандуулъя. Тэгээд бид гэрэл зураг бэлдсэн байгаа. Тэгэд энэ хэсгийн маань гол зорилго юу вэ гэхээр дээхүү үед тийм ээ бид нэг ихэд өвөөгийн дөө, аав ээжиндээ очихоор ингээл альбом үзэх гээд альбом үзүүлдэг. Өвөөгийн жаз, эмээгийн дөрөхөр юм жазэн зургнууд өгдөг шээ. Одоо нөгөө Facebook ингээд ийм сошиал хэрэгтэй ихсээд бид нөгөө зурга угаалгаж ингээд хадгалж альбом байха болчихсон. Сумжаа ингээд хадгалгаа болцсон. Тэгэд тойрог бас гэр бүлтэй юм гоё альбомтай дурсгалын цомогтой болоорой гэж нэвтрүүлгийн зүгээс үзэгчтэйгээ бас уриалдаг шүү.
За ингээд гурууда дэлгэцэн дахаар тандуулъя. Зэн хит оны зураг ээ. Нууцаар болцдог хоёр хүн кино театрт бас хоёр хүн байна уу? Хоёр хүн яаж суул. Энэ нууцаар энэ бол нууцаар биш шүү. Энд ч өнгөрсөн жил. Энэ болохоор гүүштэй. Өнгөрсөн жил юм. Үгүй үгүй үгүй. Энэ өнгөрсөн жил яг нөө миний Аднаш ДЮБ гээд кинонд яг гол дүр дээр ажилласан киногоо өөрөө нөө би нээлтэн дээр чадаагүй яг Японд эсэх байхгүй юу? Тэгээд гадагшаа авсан байж гаад яг Японоос дөнгөж ирээд нээлт маань яг тэр өдөр намайг ирсэн өдөр болсон л та. Тэгээд би оройн ирсэн байхгүй юу? Нилээ оройн нэрэд тэнхүүтлээ тэрнийхээ маргааш нь би яг өөр хон киног үзчихсэн байна. Үзчихсэн зураг байна. Энэ зурган дээр уран бүтээлийн талаар үргэлжлүүлээ яриад Азагийн тоглосон шинэ киноос удахгүй нээлттэй гэж байгаа. Тэгэхээр энэ талаар бас товчгоо мэдээлэл өгчээ те. А тий, Admin Z гээд 2014 онд биш 2016 онд хамгийн ихний анги би нөө ойтон болоод дүнгийн төгсөөд цагт эрдэнэ найруулагчийн кинонд тоглож исэн. Тэгээд өмнөх өдөр зохиолоо аваад ажиллаж исэн. Тэгээд ажиллаж хахад яг зохиолоо танилцуулах гэжсэн байхгүй. Энэ нэг тийм айлгүй юм секси дөө хүүхний дүр байгаа. Тэгээд маргааш шууд татвартай гарна гэдэг тийм шууд ясахгүй би дүнгийн төгссөн ойтон болохоор нөгөө мэдхгүй айц хүүцтэй байгаа юм чи. Тэгээл за за маргааш би кино тоглохоор олчлоо гэд яарал маргааш нь яваал. Тэгээл тэр аимшиг инэдмийн кино байсан. Тэнгүүтлээ шууд өмнөх өдөр зохиолоо авч явж ажиллаад хамгийн их найз нөхөдтэй болгосон хамгийн их туршлага суулгасан кино. Тэгээд дараагийн юм бас их үнцэнтэй. Тэгээд дараа нь одоо энэ 2020 онд хоёр нь хийгдэд одоо дөнгөж гарах гад нээлт хийх гээд байж байгаа. Аа. Аа киноны маань нээлт маргааш. Маргааш шин тээ. За дараагийн зургийг санах хэ. Надад л нөгөө нэг саяхны зургнууд байна. Энэ зургийнх байна тээ. Тийм. Энэ зон бид гурав бас нөгөө нэг хүүхдээ агаарлуулаад цэцлүүлж ирсэн. Тэгснэ энэ зураг аир хөөхөн миний охин авч өгсөн шүү. Нэг миний охин. Миний охин авч өгсөн. Эцэг хоёрын зургийг авчихсан. За дараагийн зургийг сонирх. Энэ манай ээж. Тэгээ манай ээжийн төрсөн өдрийн зураг байна. Манай надам ээж манай хүн амар адил мөгс. Тийм байна. Манай ээж болохоор бүжигчин мэрэгчлээ. Ээжийн төрсөн өдөр шүү дээ. Ардын бүжигчин. Тэгээд ээж болохоор ер нь урлагийн хүн болохгүй гэж их үздэндээ. Тэгээд би ч өөрөө шүдний эмч болно гэж аа Ачид ортгийнхаа ихний өдөр нь урваад угсаал урлын гэр бүл төсцөн хүн чинь яг ингээд ээж аваагаа тэгтэгдэл ээж аваагаа яг юу хийж байгааг нь хараад тэрийг дуурайх гал яг аа болохоор за миний охин яхаа өөрийнхөө хүсэл мөрөөдлөөр явах юм бо тэгвэл хоёлоо яваад их засгийн жүжигчний ангид бүртгүүлээгээ шууд тэгэл маргааш нь авч явж бүртгүүлж байла. Одоо тэгээ хөөх миний охин шүднийвч болно гэдэг чинь хүүхдүүд чинь би багш болно гэж нөгөө нэг багш нөгөө цэцэрлэгт орохоор би багш гэж ярьдэн шүү дээ. Би ч жоохон багтаа багш л болно гэдэг сэтгсэн чинь одоо миний охин бүр хүүхдүүд гэдэг айгүй айх төр юм аа. Шүднийвч гэдэг мэрэгжил одоо хаанаас аач ячт юм байна. Ойлгочтой. Ойлгочтой. Би шүднийвч болно гэж хэлээ. Тэгээд тэр за миний охин одоо яг над ярьсандаа л байгаараа л гэдэг. Тэгэхээр яг тэр нэг аминчхан уулздаг те нилээн бас нэг хайрынхаа хүчийг бол нилээн их чалгуулсан л хоёр хүн байна гэж харсан. Яг тэр үед жоох охинтой болсон. За ээж аа болсон. Тэр дорсомжийг энд хуваалцъя. Охиндаа ямар нэр өгчээг. Магадгүй хүний амьдралын хамгийн сайхан үе бол тэр үе байдаг байх гэж би боддгий. Угаасаа ч тийм бах. Би ч нилээн эрхэлжээж төрсөн дөө. Эрхэлснийхаа гороор би чинь 30 эдэн килограмм нэмсэн. Тэгээ 50 килограммтай байж байгаад 83 килограмм болж байна. Шүн юм идмээр. Юм идмээр л. Тийм юм идмээр нэг юм шүн ч байсан амга олж ирч өгдөг байл шүү дээ. Тийм. Тэгээ яаж толгочих юм бэ? Нэг юм гүтэн тэгээ шүн гараад яаж толгочихийсэн жирэмсэн болсныгоо. Эхлээд юу байсан юм? Үзээд нөхртөө нөгөө нэг тест үзүүлсэн чинь би эхлээд өөрөө харахад байхгүйсэн баггүй юу? Тэгээ байхгүй жаа. Тэрэ би юу үзсэн чинь байхгүй байноо гэдэг өгөхгүй юу? 7 хоногийн дараа нөтгөө мартцсан байж байгаа. 7 хоногийн дараа өгсөн чинь төгөр ингэж авч жоохон суужсэн наа. Үгүй чи 2 зураас дэжтэй гэдэг хэлэхгүй юм дийсэн чи. Удлаа яриад байгаа харсан чи 2 зураас дэ. Тэгээд би өөрөө жоохон хэсэг хугацааны дараа тодроод тодроо гарчсан. Би ч тухайн үед нэгэж хараад л орхисон байхад дийсэн чи. 7 хоногийн дараа тэгээд би өөрөө ч мэдээд нөхөр бүтэ хоёлаа зэрэг мэдээд. Манай хүн ч нөө дуршлахгүй байсан болохоор нөө бүдгэн гардгийн аягүй бол тэр нөгөө нэг нэг угаасаа тод байдаг юм уу? Угаасаа тод байдаг шүү дээ. Тэрэн шиг тод хоёр юм гарна гэж бодсон юм шиг байгаа. Миний бодлоор. Чи ингээд тэнд бүтгэе нэг зураас нөгөө нэг хоёр зураас нэг нь аир бүтгэх юм байсан байхгүй юу? Ямар юм туршлага байд? Юугаа ч мэдэхгүй байсан юм чинь. Тэгэл хоёул яг зэрэг мэдчихсэн шүү дээ. Энд чи хоёр зураас тань. Тэгэл зэрэг. Ямар мэдрэмж төрчихөө?
Амар гоё мэдрэмж. Тэгээд хамгийн гол нь бас тэр мэдрэмжээс хамгийн гоё мэдрэмж нь юу байсан гэхээр би тэр нэг эхо тааруулаад Тэгсэн чинь дүүсэртэй байлгүй. Тэгсэн чинь за наа түүхч юм бол царайгаа бол үзүүлэхгүй юм байна. Диногоо ингэсэн. Аха, тэгдэн шүү дээ. Тийм, ингэж нууц ингэж. Тэг бүр тэгсэн чинь ямар том хөлтэй юм бэ гэх. Тэгээд том охин байнгут нь охин байна гэж тэгсэн чинь над яагаад чим бүр амар гоё санагдсан шүү. Би ерөөсөө нэг тийм би өөрөө тэгтээ тийм охинтой олон молно гэж ерөөсөө юу ч ярьж байгаагүй хинт ч тэгж байгаагүй. Зүгээр л охин байна шүү гэд хэлсэн мөх. Битээ хэлээрэй гэж хэлгээ битээр мартсан. Эхөө үдчихсэн юм чинь охин байна. Гэт ингээд шууд хэлсэн чинь битээр. Хүлийн харснаа ямар хүл нь ямар урт хуруутай юм бэ гэд хэлэхгүй дэр чинь 100 байсан. Ямар урт хуруутай юм бэ гэснээр би чи яа тэр үед нөгөө сандал өмс очсон байсан. Тэгсээ миний хүлийн ураг харснаа аа за за. Үгүйсэн ээж нэр урт хуруутай байхгүй. За за за. Аах тийж охиныгоо мэдчихлээ. За нэрийн хөө өгчээ. Нэрийн би өгч. Нэрийн нэр нь ээж нь өгчсэн дөө. Америт нь гоё юм шүү гэд. Намаг өөрөө үг гэсэн. Аха. Тэгээд наад Нами Эрдэнэ чинь гоё нэр байна. Ами Эрдэнэ гэх юм. Ер нь тэгээд энэ Эрдэнэ би аав нэрлээд аав нь охидынхаа чихэнд Ами Эрдэнэ гэж шивгнээд. Тэгээд тухайн үед чинь л Ами Эрдэнэ гэдэг нэрстэй хорвоод байхгүй нэр өгчлөө л гэж бодсон чи яг хамаад. Хамаад бүр зөвхөн хамаатан дотор Ами Эрдэнэ гэж хэлдэг. Ядаггүй юм миний охины үеийнхэн бол баах Ами Эрдэнэ гарч ирсэн. Тийм ер нь тийм үе байдаг шүү дээ. Одоо нэг их баахан тэмүүжин байсан. Тий, нэг үеийнхэн тэмүүжин, нөгөө үеийнхэн ирмүүн. Тий, ананд ман гэдэг чинь яг анар. Тий, анар манрыг бүгэйг бүтээр юм. Социализм үед бол баахан нэг юм орс нэрнүүд тий, Сергей гэл. Мэдхгүй тэр үед. Тий, орс нэр амар модонд орсон. Нэг хэсэг нөгөө болд бат дорж гору модонд байсан шиг л. Тий. Гэр бүлийн гой зураг байна. Тий, энэ бол бүр сүүл рүүгээ явахсан. Тий, сүүл бид гур нэг гэр бүлийн зураг. Сарын өмнө байна уу тий? За, гэр бүлийн хүрээнд та гур маань шөлөө цагийг хэр өнгөрүүлж байна? Бид гур нэг нүгөө хэлэхэд хэцэг үнэндээ бол өстой. Сүүлийн тий? Сүүлийн 1-2 сар бол өстой. Ямар ч чөлөөд цав. Буцалсан цай шиг л амьдарч байна. Хоногийн 24 цаг л багтаад байна л гэмээр. Ялангуяа манай хүн чи одоо амар их яг нөгөө киноноосаа гадна бас маш их реклам, янз бүрийн лайв тэгэнгүүтээ нөгөө бас андра гэтимд багшилдаг. Тийм болохоор бүр амар завгүй байгаа. Бараг хажууд нь би арай гайгүй завтай бол таарах байхгүй. Минийх ч нөгөө нэг яг нөгөө ажлын цагаар таарч. Тийм сургууль чинь бас нэг ингээд 5-6 хүртэл хичээлээ тараал. Тэгэл тийм болохоор тэгэл охиныгаа аваад одоо ер нь бол нэг яг нэг сүүлийн хэдэн жил бол яг нэг юм эрэгтэй ч хүн болол эмэгтэй ч хүн болол тийм байх шаардлага бол надад. Давн даваар гүнжтэй аав нарт нэлээ. Тэгээ куклтэнийхэн хувцсыг хүртэл нэг өмсөн зург мург байдаг. Тэгээ нэг ягаан цэг хүрснээ. Өөрөө ингэж үүрд гэдгийг мэдсэн бол гайгүй юм авдаг гэж. Тэгтээ тийм хүн чинь сурчтай юм билээ. Одоо бол би ер нь аавуудыг ингээ хараад тахад бол бас айгу мундаг самндаг аавд орчиход баг штт. Аав нар чи бас амар амар самц ирэн штт. Тэгэл охиныхоо өвс мөсийг самнахаас ахвалаа. Одоо нэгдүгээр ингээд орцсон болохоор нилээ ачаалльтай байгаа. Аа. Тэгэл анх зөөхөөс ахвалаа амар л байдгийм байх. Асуудаас асуух тартаа нэг асуулт байдаг нөө. Яг гэр бүл болж тустаа гарна гэдэг. Яг аав ээжийн голомтоо гал тасалж гарна гэж манайх их ярьдаг. Ер нь ингээд нэг яг нэг өөр инглиш гэр ордоо болох бас гоё мэдрэмж шүү дээ. Тэ яг анх яаж тустаа гарч байдаг. Манай хасад их гоё гоё түүх ярьдаг. 13 удаа нүүсэн айл байна. За гэр дотроо ахис тустаа гарч исэн гэр бүл байна. Өтөрч яг анханасаа л тустаа байсан л дээ. Яг анх нийлэгтэй л анх үерхэж эхлэхдээ л тустаа байсан. Аа. Гэртэ авч исэн анх тавилга. Яг тийм нэг яг тэр үеийн гол хаалгаар аваад ирсэн. Хамгийн хайртай нь одоо манай хөргөч юм уу да тий. Бишээр яг хоёулаа нийлүүлсэн. Дараа нь хөргөч авсан, дараа нь зургтаа авсан. Тэгжл хэлсэн юм байна. Багаар тогчоол, тий багаар тогчоол. Аа. Тий, гурлаа дараагийн зургийг сонирх. Миний. За, энэ 9 сарын 1-ний зураг. А бол мэрэгчлийн ажлыг сайжаа гэсэн шүү дээ. Тий, аа үүргээ гүйцэтгэж явчихсан. Угаасаа нэгэнд бас завгүйсэн тий. Аа. Тэр хоёлаа ч очиж амжаагүй би өөрөө би очиж исэн. Манай хүн чинь бас нэг зургтай байсан баг. Аавын үүрэг гээд яг ажил гээд ярахаар таны хувьд те одоо яг ямар ажилдаар багшилж байгаа юм шиг байна. Тэрнээс өмнөх нөгөө нэг уран бүтээл дуунуудаар манай үзэгчдээ бас нэлээд сайн мэдэн шүү дээ. Тэр үеийн дурсамжийг
За үргэлжлүүлээд магадгүй ингээд цэгэрлэгцээр нилээ удаа уулзаагүй бах. Тэгэхээр хөөе я кафета юу болж ийн дууран бүтээл хийх үе яа вив гэд нэг тухайн фэнүүд нь айгүй ихсэн санагдаж байгаа. Кафета фэнүүд бол одоо бүр уурлаад хаалтуул баг барьж явж нүтгэх нь олгүй болсон юм аа. Сүүдээ бүр шантраад байгаа. Тийм одоо бүр шантарж байгаа хөрхий ингээд фэйсбүүк рүү амар бичдэг байхгүй. Тэгтээ би нэг юмд хамгийн их дуртай амар хайртай байдаг. Акапеллагийн фэнүүд ягаад ч айгүй өнөмж байдаг. Аа. Тий. Тэр үеийн яг залуучуудын хайр тийм яг манай хамтлагийн фэн амар үнэнч биднэрт бүр ингээд хэр халдаадгүй. Тэгэл нөө нэг өөр юуны фэнүүд минут гэдэг ч юм уу ингээд өөр хүмүүс хүмүүс тэр манай хамтлагийн фэнүүдийг юу акапелла ч нэгч тоглолт чийгээгүй шүү дээ тэгэнгүүт ингээл асаал уурлаад баг бидний өмнөөс тийм хүмүүс байдагт нэх баяртай байдаг. Тэгээ ер нь бол тэгтээ бид дөрвийн хувьд тэгтээ яг бидний дууг мэддэг хүмүүс бол мэдж байгаа бох. Тухайн үедээ бол бас айгүй мэрэгжлийн төвшөнд дуугарч айгүй мэрэгжлийн байж чадсан. Тэгээ бид нар ч угаасаа сүйсд байхаас амар бэлтгэвдэл. Тэгэл хамтлагтаа хүртэл ямар санд акапелла гэдэг нэр өгсөн. Акапелла гэдэг чинь уул нь бол нэг юм нэршил болгож өгөхөд жоохон хэцүү. Угаасаа урсгал жанрын нэр. Зүгээр л YouTube руу ороод акапелла гэнгүүт хөгжингүүд болдог хүмүүсийг л акапелла гэдэг те. Тэгэл тийм амар лаг том нэр сүйсд өгсөж байхдаа тэгэл өгөөл ингээл ганцхан альбом гаргасан. Тэгээд Монголын бас хамгийн мундаг Don Mister мундаг продюсерийн нэг томаахтайгаа тухай үед ажилласан. Э альбом бол ер нь бол их гоё, одоо ч сонсоход гоё, маш мэрэгчлийн. Тухай үед ч одоо тэр хоёр мундаг том хамтлаг чи хоёулаа урам өгчөөлөө шүү дээ. Камертоны гараах чинь. За одоо ингээд ном тас манай хоёрын ширийг хатаагараа гэж гисэн чинь тэгээ цагаан альбом өрөөл бах. Амар цагаан альбом үсээ биднэрт угаасаа бид хэдий чинь яг рок попын дотор болохоор долгиах интин таархаараа өө манай NBA-ийнхэн рок pop дотор байгаа ганц NBA-ийнхэн гэл ингээд дөрүүлээ жигдэх өндөртэй. Тэгээд бид хэд чи яг тухайн үед чинь бас нөгөө яг дөнгөж дөрөө төгсөөл драмын театр хүртэл ингээд бас жоохон хитрхи ингээд нөгөө амар бүх юм гоё байсан болохоор магадгүй бид дөрөв тэргийн амар мэдхгүй тэр үед хитрхи яасан болов уу эргээ бодохоор зүгээр тийм бодол төрдгийг. Тэгээд яг бүр сайн уу амьдрал минь ч гараад бүх юм амар гоё ингэсэн байхад байсан чинь нөгөө манай Одкогийн манад баярын маань виз тэр тухайн үед гарцсан. Тэгээд Америк явлаа. Тэгээд хүний амьдрал ч хэцүү шүү дээ. Ер нь бол нэг хамтлаг байна. Нэг хамтлагийг авч явах гэдэг тийм амархан юм биш шүү. Маш хэцүү. Нэг хүн бол өөр шүү дээ, тэ. Тийм, дөрвийн дөрөв. Одоо өөрөөсөө гадна 3 ир хүний ир хүн гэдэг чинь тэгээд өөрөө ямар хүмүүс гэдэг үлээ те эр хүний үзэл бодол бүхнийг зангидж явна гэдэг бол амар том ухаан амар том бас том л яггүй шалгуур үлээ. Тэгтээ яг хуу бид нар зүгээр байхгүй байгаа. Кэпела нэг гоё дуу бэлдсэн байна. Тэрнийхээ клипийг харин яаж хамгийн гоё бэст хийх вэ гэж бид үү яриа л байна. Тэгтээ яг хуу одоо нэг амар цомог гаргаад бидний амар их олон дуу хийх нь ааш юм. Тэгтээ ямар ч Сакапелогийн үед фэнүүдтэй зориулаад ямар ч үсэн 3 дуг одоохондоо төлөвлөсөн байна. Нэг нь бол бүр бэлэн болцсон байгаа. Гэхдээ цацаагүй гаргаагүй л байна. Аа. Тийм, тэгээд Одко маань одоо Одко маань одоо энэ коронавироно бүр гайгүй болоод энэ вакцины мэд гайгүй болчих واخ. Энэ зунаас ер нь ирэх тийшээ хандаа дараа намар ирэх юм болол өстой 3 сар өстой яс бэлтжиж жинхэнэ лайв тоглолт ямар байд юм бэ гэдгийг утгаар нь үзүүлэн. Тэгээд угаасаа бид акапеллаг тоглоход бол одоо бидний найс нар бол бүгдээрээ одоо айгүй мундаг бүх юмдаа хүрцэн байна. Одоо киви хамтлаг хүртэл акапелла хамтлаг одоо бид нар яг нэг газрын бүтээгдэхүүнүүд үүдэг Nature Sound-аас хамт гараад одоо манай Наги байна. Ингээл энэ болгонч бүгдээрээ ирээд ямар ч байсан нэг нэг дуулна гэхээр чи ингээл акапеллагийн тоглолт бол үнэхээр тасархай сайхан тоглолт. За хайрын хүчин тайзнаа амлсан шүү. Амлалтандаа заавал хүрээрээ. Тэгээд олон үзэгчд бас эндээс аа за кафела төлөвлөж байгаа юм байна. За дараагийн тоглолт байгаа юм байна гэсэн тэр гоё мэдрэмжийг мэдээллийг бас фэнүүдэд маш гоё мэдээлэл авч хүргэлээ гэж би хувьдаа бодчихъя.
Тэгээд тэр харийн хүч маань ингээд хосуудтайгаа сайхан харийн түүхийг, харийн дурсамжийг ярьдаг. Тэгээд тэр бас тэрүүгээрээ дамжуулаад олон хосуудад гэр бүл гэдэг ийм мөн цэнтэй зүйл байдаг. Амьдралаас бас энэ олон зүйл суралцах зүйл байдаг гэд. Тэр бүх зүйлийг бас манай хосуудын харийн түүхээс дамжуулаад ойлгоосоо мэдрээсэй гэж хүсдэг. Тэгээд хамгийн сүлд хизээ болзонд явсан бай. Тэр маань Тэгээ мэ наадах ч одоо миний бүрээ толгойн өвчин болчихлоо. Би одоо бүр ойрд нэг болцмаар санагдаа. Тэр үнээр амар удчлаа. Тэгээ би миний ер нь ойрын төлөвлөгөөнд байгаа шүү. Одоо тэгээ манай хүний төрсөн өдрөмж төгцсөн байгаа. Ер нь бол ойрын төлөвлөгөөнд байгаа. Одоо хамгийн сүүлэг гэхээр хэдэн сарын өмнөх вэ? Санахгүй байна. Тэг. Хизээ юм бол таар. Гэтэ дандаа л нэг хоол молонд гадуур орж морж уулзчих хоороо яарц өдөхгүй. Одоо ингээл за ийшээ орол гэж хоол идчих. Тэгэл одоо бид ийш ажилт ийш ажилт. Тэгэл чи тийшээ би тийшээ. Хандарчли өдөө. Тэгэхээр ер нь бол их удсан биш үү. Тийм нэг юм үү. Одоо намарсан. Тийм 100 одоо 7 сар мар болов гэж бодож байна. 7 сар биш. 8 сар л. 8 сар юм бол. Манай өмнө ер нь бол удсан байна. Тийм. Тэгэхээр хоёрын мань хувь залуу гэр бүл. Тэгээд баг насны тий. Одоо нэгдүгээр ангийн одоо охинтой. Тэгэхээр нөгөө одоо хосуудаасаа ээж аа буюу үүрэг хариуцлага гэдэг зүйл дээр яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь хүүхэд хүмүүжил тал дээр хоёр маань хэрэг анхаарч байна. За ингээд одоо бага насны хүүхдүүдтэй байхад ямар асуудлууд тулгарч байна? Залуу ээж аа тэрийг яаж шийдэж байна гэдэг энэ талаар гороодаа ярилцъя. Одоо л ер нь хүүхдийн хүмүүжилт гэх юм бол хүүхдээ хүмүүжүүлэх хэсэг дөрвөлээд өөрийгөө хүмүүжилт гэдэг л яг үнэн юм билэ. Ингээл хүүхэд яг хийж байгаа юм ингээл хөдөлж байгаа үйлдэл бүх л юм нь яг ингээл одоо би харагдаад байгаахгүй ингээл янгут цаа нэрэл өөрийгөө хүмүүжүүл гэж үний юм байна да. Яг л ээж байгаа дүр гэдэг юм байна. Яг л аавыгаа дүр гэдэг юм байна гэдэг юм лээ. Тэгэхээр хүүхдээ хүмүүжүүлэхээсээ төрүүлээд өөрийгөө л ер нь яг дуурайдаг тийм яг дуурайдаг. Одоо жирэмсэн байхад юу идчихээс одоо 1000 ингээл гарч ирэл чи ингээл чихтэй мэдэж болохгүй сахар идэж болохгүй гэдэг өөрөө чи жирэмсэн бахтай нөө сахар ихтэй юм хэрэгжүүлсэн бол хүүхэд гарч ирэл тэрийг л нэхнэ. Тийм болохоор анханасаа жирэмсэн бахасаа л эхлээл одоо яг том болол тэр чинь тэрийг нэх учраас анханасаа л бүгднгийн бодож төлөвлөх ёстой юм билэ. Тэгэхээр ер нь өөрийгөө л хүмүүжүүлнэ. Хүмүүжлэх нь л илүү л өөрсдөө ээж аавын хувьд тэгвэл хэр сайн хүмүүжүүлж байна. Тэгээ миний хувьд болохоор аль болохоор айгүй мундаг хүмүүжүүлж байгаа гэж би дотроо өөрийнхөө хувьд бол тэгж байна. Магадгүй багшууны хувьд илүү өөрөөр хатдаг. Гэхдээ миний нөгөө нэг гол жанжин шугам гэдэг шиг миний нөгөө гол философи болохоор би ер нь эмээдэр өссөн. Ээж аав маань цэргийн хүн, ээж маань тухайн үед тэр чи одоо яг социализмас юу шилжчихийн өмнөх тэр үед ч одоо яг миний баг нас таарлаа. Тэгэл би бол хаягддаг байсан. Тэгэл эмээдэр. Тэгээд би ингээ эргээ бодоод тахад яг хуучны тэр хүмүүст амар мундаг тэр ёстой яг жинхэнэ нөгөө тэр хүмүүжүүлэх ёстой яг өвлүүлж үлдэх ёстой тэр нэг юм хандлага гой гой юмнууд миний эмээ надад өгсөн гэдэг хэвгүй эргээ бодохоор тэгэхээр би тэрийг аль болохоор охиндоо шингээх гэж боддөг хүнийг бити ингээл мухай илүү харамны охин ингээд хүнд тусал найзтай тусал гэдэг ч юм уу ингээл тэр талаас нь бол би охиндоо амар нөлөөлөх гэж айгүйх оролдож ингээд хэлж байгаа. Тэгээд нөгөө нэг ер нь бол 1-р анги гэж айгүй чухал юм байна л да. Нэгээс нэг 5-р ангийн хооронд айгүй мундаг юм одоо юу гэдэг юм. Ийм ирж юм байлгаа л те. За би ингээд хичээлээ заавал 7-р анги хэвстэй. Энийг ингээд сурахчих юм бол 5-р ангиас хойш баг өөртөө санаа зовх хэрэггүй. Ягаад гэвэл тэр хүүхд өөрөө сурчдаг гинэ. Тэгэхээр н одоо энийг л ингээд бариулах гал хичээл үзэж байгаа. Тэгэл мэдээж бас залуу гэр бүл тэгээд ер нь бол залуу уран бүтээл байна. Би чи өөрөө ингээд бас багшлахаас гадна над чи ингээд аяа уран бүтээл юмнууд ингээд амар их орж ирээд юм гэдэг. Тэгэхээр ер нь бол охиндоо заримдаа ингээд жоохон анхаарал тавих юм сулрах гээд байгаа. Тэгэхдээ аль болохоор энийг ойл алдахгүй юм. Алдахгүй гэл хичээгээл байж байгаа юм би тэр үед бол. Өвтрүүлгийн эхэнд ярьж исэн одоо нэг олон зүйлийг бит хоёр давж гарч ирсэн гэх тэгээд би бас хэлж ирсэн та хоёрын маань хайрын хүч
нөгөө хүмүүс эхлээд хайрдад орж байгаа дараа нь шалгуураа давдаг бол хоёр магадгүй ингээд ихтэй шалгуураа даваад шуу шалгуураа даваад тий шалгуураа даваад эхэлсэн юм байна. Тэр магадгүй тэр үед нөгөө заа ингээд хүмүүсийн хэл амнаас санаа зовоод эсвэл ингээд ингээд энэ зориусоо болиё гэж боддог ч юм уу тий. Тэр үеийн ингээд цаг хугацааг давж туулахад юу их нөлөөлсөн бол эхний нэг хоёр сарын хувьд бол тийм байсан. Ээж аавч гэсэндээ их чуурлал яг тийм л байсан гэсэн чи би чи өөр жоохон байсан болохоор ингээд бүр бүдэн дээр уйлаа суудсан зэ бүр гэрлэн сууна гэд уйлаад байгаа штт. Гэхдээ чи чи миний үгүй чи над зүгээр л үерхэж нөхөрлөөд ингээд явж ийж болдго юм уус чи үгүй сууна ингээд уйлаад тэгсэн чин нууцаар манай их чинь их уулдсан байлээ те. Ер нь бол тэгтээ миний хувьд бол би тэгж боддтой битэрт мэдээж насны ялгаа байгаа учраас манай хүнд бол одоо тэр ирж исэн юмнууд ямар шууд тусч исэн бас нэг арай өөр юмчтай тий. Над болохоор бас нэг арай өөр мэдээж насны ялгаа байгаа учраас тэгэхдээ би бол тэгж хард юм аа. Амар олон хүмүүс ингээд битэрийг дэмжиж ингээсээ илүү тийм юм юу бол ер нь жоохон хэцүү ховорхон байлаа шүү тухай үед чи ингээд бүгд нүд үзүрлээл бүгд ингээд сургал дээр ичсэж тийм яг за за би чинь тэр үед битэр яг тэгэхээр энэ нөгөө нэг уйлжсэн гэдэг шиг битэрийн яг би инрүүгээ гижсэн тэр сэтгэл нөгөө ямар ч хил ам юунд ч ингээ мохооргүй байсан болохоор битэр хил ам нь тэгтээ өөртөө тавьсан байхгүй яа гэсэн чинь юу яасан фэйсбүк дээр зураг тавьсан байхгүй ингээ хамт байж байгаа хамт ингээ селфи жаа зураг тавьсан байхгүй тэгээ би тавьсан тэгээд яа би зүгээр өөрөө дуур мэдэрч тавиаг байхгүй юу асуусан энэ хөрөөс би ингээ юу яалаа шүү фэйсбүк дээр зураг хийлээ шүү гэдгсэн чинь хий хий ямар амт ингээ итгэчихгүй юу тэгээ хийсэн чинь л бүх юм эхэлж байгаа юм чинь чи ингээ урлагийн хүнд ингээд урлагийн одоо нэг маань хүчин жүжигчин хүнгийн урлагийн хүнийг ингээд баг алчин малчин ингээд бөө юм болж байгаа шүү дээ. Тэгээ юу яц би ингээд зурга хийсэн чи бөө юм боллоо гэхдээ тэгээл захирлын өрөөнд дуудагдал бүх юм эхэлж байгаа юм чи. Тэгээл ямар ч юмсэн 2 сарын дараа бир мэрэ гуугаал бүгд асуудал нь жигдрэл гайг болсон. Захирлын өрөөнд дуудагдсан юм. Дуудагдсан загнуулсан зөндөө загнуулсан. Жирэмсэн болохтай загнуулсан. Хэдий ингээ би бидэ хайртай ч гэсэндээ нэг хоёр өөр орчин өөр гэр бүл төссөн хүмүүс яг нийлхээр бас тодорхой хэмжээний асуудлууд гардаг. Тэгээд магадгүй тэр зөрчил одоо нөгөө манай гэр бүл судлаач байсаах хэлдэг санхгүй. Яг л нөгөө нэг арга билгээ олохгүй л муудалцаад байгаа. Тэгээд олчвол тэр чинь муудалцах ч бас тийм буруу юм уу юм биш штэ л гэж хэрэд өгдөг. Би нэг юмыг яг ойлгосон. Наа чи яг үнийн л юм байлээ. Яг нэг юм үйлчлүүд байдаг гэж. Одоо би тэр чинь ингээд улдснаас 8 жил 9 жил болох гэж байна. Тэнгүүт би одоо ингэж хараад байгаа. Эхнийхээгаа битээр амар амархан давцсан учраас амар олон жилийн ингээд л байхгүй аз жаргалтайгаар өнгөрүүлсэн юм шиг байна. Тэнгүүт одоо энэ 8 жил дээр ирээд бас нэг үчлэл байдаг юм шиг байна. 7 жилийн үчлэл гэж яриад. Миний бодлоор зүгээр надад бол тэгж ажиглагдчихж байгаа. Тэг би болохоор гэхдээ өөрөө тийм судлаач биш, тийм юу хүн биш. Гэхдээ энийг мэдээж миний хувьд бол би тэгж боддтой юм. Маргалдаан жоох ихсэж байгаа. Яг нэг бүлэхэд. А тэгээд ялангуяа ингээд нөгөө нэг ажлын амир их нагурс ойр үед ийм байгаа учраас нөгөө тэр асуудлаас болоод гэдэг ч юм уу. Гэхдээ би энийг бол ерөөсө нэг тийм амир хүндэрч хизүүгээр харахгүй байгаа. Тэг ихэндээ бол ингээд жоохон нэх сүртэй маргадгүй байсан хүмүүс ч ингээд маргаад ирэхээр өөрийгөө амар голоол гэдэг ч юм уу өөрийгөө амар голд юм билий хүн тэгэл ингээл за би юм байгаад байгаа юм байна да гэдэг. Гутраал. За гоныг хамтлал явчих хэл. Тийм гутрах гал ингэжсэнаа. Тэгэд ойлгот юм байна л да. Хэсэг хугацаа өнгөрөөд аа за за. Гэхдээ энийг давахын тулд маргах юм дээрээ заавал марах юм байна да битэр. Гижил бодоол байж байгаа. Тэрнээс биш нэрээ тийм наа чим бол яг үнэн шүү. Тэгэд над бол тэгж анзаарч байгаа. Манай хүнд ямар санагдчих байгаа. Яг нэг юм үйлчлэн битэр дээр одоо ер нь бол багы таарцсан байгаа бохоо гэж би бодож байгаа. Зөв мэдгэв наа. Миний хувьд аль гэх юм бол зүгээр төрүүлээд яг ярилцах хэрэгтэй л гэж бодож байна. Яг ярилцаад яг юу болох байгаа сайн ярилцах хэрэгтэй. Дээрэс нь одоо ингээд хин нэгэн заавал нэг тим юм хийх ёстой гэсэн юм юусаа байхгүйгээр одоо ингээд аталхан л ажиллаж одоо аталхан л урлагийн хүн ухраас битэр ер нь бол тэгэл эн нэмэгтэй үний ажил, энэ эрэгтэй үний ажил чи ингэх ёстой, чи ингэх ёстой, чи заавал ингэх ёстой штэ гэсэн юм байдгүй болохоор тийм аргалдаан бол байдгүй. Ер нь бол залуу гэр бүлийн хувьд гэх юм бол мэдээж өөрсдөө хоёр өөр газар, хоёр өөр ертөнцид төрчин ингээл
амьдрсан хүмүүжсэн хүмүүс байгаа учраас тэгээд тэр хоёр хүний чинь ингээд нийлүүлээд тавьчихсаар өөр гэр бүл төссөн хүмүүс чинь ингээд хоорондоо мэдээж маргалдаж штэ би юм гэр бүл төссөн би ингээд төв би тэгдгүү гэд тийм хэрүүл гардаг учраас айл болох миний чиний гэсэн юм гүүгээр зүгээр яг ингээд хийж чаддаг л бол хийх хэрэгтэй. Заавал одоо эрэгтэй хүний ажиллагч гэсэндээ одоо би чадхал юм бол хийчих л хэрэгтэй. Тэгээд тэх юм бол ямар нэг хэрүүл гарахгүй. Яг тэгэхэр хэрүүл чи угасаал тэгдэг байхгүй. Яг чи нэг хийх ёстой штэ. Тэр би ягаа заавал хийх ёстой. Тэгчлэг хэрүүл үздэг байхгүй. Тийм учраас яг нэг тийм ёстой гэсэн юм ямар ч тийм юм байхгүйгээр л хоорондоо амьдрах юм бол хэрүүл оруулахгүй гоё байна гэж боддог. Би энийхээ түлхүүрийг хэр олж юм. Но одоо одоо харуулсан дөө. Тийм. Манай үн ч мэддэг болсон, би ч мэддэг болсон болохоор бас наатал дээр ч юм бол айгүй амар байдаг. Тийм. Тэгээд тэр нөө тэр миний дэлгүүрийг оролдож ийн да, дэлгүүр онгалах гэж байгаа юм да гэдгийг мэдж байгаа болохоор бүр амар. Тэгэхээр яг манай хүн сая яг үнэн л хэллээ л дээ. Миний хувьд болохоор би түрүүн тийм нэг тиймэрхүү нэг над болохоор нэг тийм бодол төрөд байгаа гэж би хэллээ шүү дээ. Нэг юм энэ тийм үйлчлэл юм болов. Тэгэхээр би бас бодж л байна л да. Сүүлийн сар гарны хугацаанд угаасаа мангар завгүй байхгүй. Эсвэл манай хүн эрт ирсэн байхад би бүр амар орой орой л тэгэл унтчаал өглөө нь тав гэл ажилдаа гараа авчиж байгаа учраас нөгөө ярилцлага байхгүй болсон. Саяны манай хүн хэлдэг. Нөгөө битүүр болохоор өмнө нь байнга ярилцчдаг. Тэг ойлголцчдаг. Тэгчхээр нөгөө ер нь бас ийм залуу Битөөрөөс ингээд арай удаагүй 5-6 жил болж байгаа хүмүүс ч гэсэн би ер нь бас нэг ингээд зүгээр ин телевизээр гарч байгаагаа завшаана зүгээр юм байгаад хэлэхэд амар гоё ярилцж байгаарэ. Тий. Тэгээд нөгөө хүн тий. Чи тэгтээ тэр ярилцлагыг заавал ингээд шууд хүлээж аваад нөгөө гэр бүлийн чинь хүн те ихнэр чинь шууд ингээд шууд ярилцахад нь бэлэн байгаа гэж ерөөс хүлээх хэрэггүй. Би бас тэгдэг байхгүй. Заримдаа бас ингээд яг ярилцгийг ингээд мэдээж мэддэхгүй байх. Сэтгэл санаа нь тавгүй үе таарчих юм бол мэдээж шууд за тгээ ярилцъя гэж ярилцахгүй шүү дээ. Тэгэхээр тийм үе байсан ч хамаагүй. Тийм үе байсан ч хамаагүй ярих хэвээр байна. А хүмүүс их ярьдаг шүү дээ ингээл хайр бол те хайрын үнц нь те хайр гэж юу вэ гэж магадгүй нөгөө нэг хөөхт ахч залгах тэг хай ярилцдаг сэдвүүнээс. Тэгээ нэвтрүүлгээрээ би тэр асуул тэр үгнээс илүү хүний хань гэдэг үгийн тухай их асуух тартай. Ер нь хүний хань гэж яг хэнийг хэлдэг юм? Магадгүй тойрыг ойлгож байгаа, мэдэрч байгаар. Магадгүй тэр хүний сайн хань байна гэдэг өөрөө нөө бурхны аягүй бэлэг гэж ярьдаг. Тэгэхээр нөгөө бид өөрсдөө сайн хань байхын тулд хичээх ёстой болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр магадгүй энэ үгээр гоё үзэл бодлоо солилцаач гэж хэлсмээр. Би бол наад хоёр үгийг чинь ингээм хамтдгаад хариулъя заа юу. Би угаасаа хайрыг, ханийг зүгээр одоо ингээд нэг нэг хайрлж байгаа хайр энэ үргэж байгаа үргэлж хүртэл хайр хань гэдэг энэ сэдвийг бол би зүгээр л хариуцлага гэж боддог. Тийм тийм нэг хайр өөрөө хариуцлага байхгүй. Хүнийг хайрлна гэдэг одоо ямар нэгэн айлын охинтой үерхлээ тэр хүнтэй суулаа гэхэд тэр зүгээр хариуцлагад нэмэж байгаа байхгүй. Тэрнээс биш тэнцээ өөр ямар нэг юм үүсэв үү. Миний бодлоор бол би хариуцлага гэж боддог. А энийг хариуцлага гэдгээ эрт ухамсарлаж гимэн амар гоё одоо яг тэр хүний төлөө байна гэсэн үг. Миний бодлоор яг ингээ үн гоё хүний төлөө болчихж байгаа хөөх. Тэр өдрөөс хойш хүний төлөө болж байна л гэсэн үг. За тэгээд тэр хайр чинь лавшраад тэгээд магадгүй яг чиний хэлснээр тэр нь хань болоод тий хань болоо сүултээ бүр үр хүүхэд гараад ирэнгүүт чинь өшөө нөгөө хариуцлах чинь бүр ахаад нэмэлт болоод өөр ээж аав гэдэг чинь мөнгөө цаашаа ургаад энэ хариуцлага нь улам нэмэгдээд тэгээд тэрийгэл Энэ хариуцлага их зөв ухамсарлаж эннийхээ одоо химжээ дамжааг зөв таацуулж тааруулж явсан хүн энэ амьдралтаа аз жаргалтай амьдрдэг юм болов. Заавал тийм мөнгө төгрөгий төрөнг хураасандаа биш. Сэтгэлээрээ баян тий яг хайртай хүнтэйгээ хамт байх дуртай хүнтэйгээ хамт байгаад ингээд нөгөө нэг өстө жинхэнэ халуун бүлэрээ гэдэг шиг би бол хайр хань гэдэг үгийг тэгж За ачаг юм. Миний хувьд гэх юм бол би зүгээр яг мөх хотыг яг нөхрөө болгоогүйсэн бол яаж байх вэ юм болоо л гэж боддгийг. Яг миний арт бүх юмыг яг хариуцлагатайгаар аавынхаа төлөвтэй төшөж тулдаг. Яг аавынхаа үүрэгт ажлыг бол маш сайн хийдэг. Тэгэл жоохон байж ал жоохон чадахгүй юм гарангууд ингээл нөхөр игээд өчөр би нэг л байхгүй юм бол яах вэ юм болоо л гэж боддгийг. Тэгэл одоо ер нь бол амьдралынхаа ханиг зүг сонгох хэвээр ер нь хүн
Эхтэй эмхтэй хайлтан ч гэлтгүү тийм мэрэгчлээ ч гэсэн зөвсөн. Ер нь хүний амьдралд нэг гурван юм зөв сонгох хэрэгтэй. Тэгээ хамгийн чухал нь бол яг хань ижлэл зөв сонгох. Хайр хүч нэвтрүүлэг маань гэр бүлд зориулдаг. Тэр ч утгаараа яг хайр хүчийн цочдоор дамжуулаад бид яг телевиз үзэж байгаа. Яг амьдралд хүл тавиагүй эсвэл хүл тавих гад үерхэд хайрлаа дурлаа нөхрлөө тавьж байгаа олон залуучууд багах тэднэртэй гоё урмын үг эсвэл ухаардын үгийг гэхдээ нөгөө ингэж хэлэхээр үгүй одоо нэг жоохон настай хүн шиг зөвлөхийн чаашаа гэдэг байхгүй зүгээр л өөрөө мэдэрснээр гэр бүл гэдэг ийм үн цэнтэй зүйл байдаг энэ дээр бид алддаг энэ дээр бид буултыг шаардлага гардаг энэ дээр бид ухаардаг энэ дээр бид хоошоо нэг алхдаг харигт л ингэдэг гэд тэр мэдрэмжийг тэр үн цэнийг зөвлөмжийг бас хүрхийх зорьдгийн тэгээд хоёроосоо бас авмаар байна. Тэгээд би яг түрүү хэлснээр зүгээр л яг таир хоёр өөр ертөнцөөс ерөөсөө нээсэн хоёр хүн ухраас нэгнийгээ сайн ойлгоод ер нь л миний чиний ажил гэсэн юмгүйгээр л байх юм бол ямар нэгэн хайрын харилцаа чинь бат бөх байна. Тийм учраас одоо ингээд л хэрүүлийн гол үс өрчин л ерөөсөө л миний чиний танаа манаа. Танаа манаагүй л байх хэрэгтэй гэж өөрийгөө нэг ингээд манай нэг гэр бүл судлаач баясгалын хөтлөгч хамт хөтэлдэг байхгүй юу? Тэгээд баясаахныг дугаар дээр хэлжээсээ би санаанд гартай. Хайр гэдэг өөрөө нэг алхам ухраад хайртай хүнээ хоёр алхам ухруулахыг хайр гэдгийг шүү гэж хэлжсэн. Тэгээд яг Азагийн юм дээр яг тэр санаанд орчихын. Тэнт ихгүй тэгэл яг өөрийнхөө зөрүүдлээ лайх юм бол улам л хайр нь хөрнөх гэхээс биш. Илүү тийм хайр дурлал нь бол бат бөх байхгүй л тийм учраас нэгнийгээ сайн ойлгож авах хэрэгтэй, сайн ярилцаж авах хэрэгтэй. Тийм. Хин нэг нэг өөрөөсөө илүү хайрлж байгаагаа мэдрэх гоё. Тийм шүү дээ, тийм. Тэгэхээр тэр мэдрэмжийг улам л дандаа ихсгэрээ л хэд зөвлөмөр юм. Гэхдээ би бол яг хоёуланд нь хилэгтэй юуд нь ирчүүдд нь арай илүү хэлж байгаа шүү. Тийм. Тийм болохоор нөө өөрөөсөө илүү 50 гээд хилчгэр магадгүй нөгөө төрүүний ямар нэг юм дээр угаасаа буулт хийнэ гэдэг үг чи энэ дотроо угаасаа өөрөө багтчих учраас тийм тэр их гоё мэдрэмж шүү. Ингээд заримдаа ингээд бодохоор пүүх өөрийгөө бүр ингээд огоороо таяад хин нэгний төлөө байх шиг сайхан юм байхгүй шүү. Гэхдээ тэр нь зөвхөн хайртай хүн дэй гэж байгаа юм биш. Ер нь хүн хүнээ хүүхдээч бай, эмээ өвөөгөө удамжинд тарж байгаа бие биенийгээч бай. Манай биднэрт ерөөсөөр тэр л амар их байх юм бол монголчууд бүр өшөө гоё болоод өшөө мундаг хөгжих юм шиг өшөө бүр дивчих юм шиг санагддээ шүү дээ. Ер нь бол тэр энэ чанарыг өвгдээдсэн маань амар их агуулж барьж явж чадсан болохоор нэг нэгэ жишээ нь амар хүндэлдэг байсан юм болоо гэж би боддог учраас ингэж хэлж байгаа шүү. Хин нэг нэг өөрөөсөө илүү хайрл маш гоё үг баярлалаа. Тэгээд хайрын хүч нэвтрүүлэгт өргөцснээ, оролцсны дурсгал алгаад танай гэр бүлийн зургтаа мэрсийг бэлгэлж байна. Тэгээд маш их баярлалаа таарсаа. За баярлалаа. Ямар үйл юм бэ? Тэгээд таартаа элэг бүтэн ирүүлэх өнөр өтгөн сайхан одоо амьдралыг хүсье. Тэгээд хайрын хүчийн цочод үргэлж нэгэмдээ зөвөр үлгэр дураал зүзүүлж байгаа. Нэгэмдээ гэрэл болж байгаа сайхан хосууд, гэр бүлүүд, амьдралын гоё төгтэй залуучууд байдаг. Тэгээд та хоёр маань тэл цочдын маань төлөөлөл олоо. Багдгаа 75, 76 дахь цочод баха гэж бодож байна. За өөрч оролцуулсанд баярлалаа. Итгэхэд ч хайрын шоколад байна. Нэг энэ чиг нь баталчлаа. Бэдэт татаа тий. Тэгээд та хоёрынхаа бас хайрын дурсамжинд нэг сайхан дурсамжийг хайрын хүч нэвтрүүлгээр дамжуулаад нэг хууцыг нэгдлээ, нэг түүхийг хамт өнөөдөр бичлээ. Маш их баярлалаа. Тэгэд амьдралд наад жаргал хамгийн сайхан бүхнийг хүсье. Тэгэд урлагийн хүмүүст уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Тэгэд Азаагаас тайз дэлгэсэн олон кинон дээрээс гарсан цаашдаа бас маш олон уран бүтээлээр үзэгчтэй хайр хүндлийг хүлээгээрээ. Тэгэд акапелагийн фэнүүд өнөөдөр сайхан мэдээ сонслоо. Тэгээ маш их баярлалаа таарчтай. Заастал гай нэвтрүүлэг байна. Нэгнийхээ яг юу бодож санаж явж байгааг бас энэ нэвтрүүлгээр дамжуулж бас мэдээж авсан юм байна. Тэгээд ийм гой нэвтрүүлэг хийж байгаа тань хамт олонд бас баяр хүргэе. Тэгэхээр яг одоо цэгэр дэлгэцээ үзэж суугаа үзэгчтэй хамгийн сайхан хайрыг хүсье. Хайртай хүмүүсээ үргэлж хайраар дүүрэн байлгараа гэд бид гурийн зөвөөс хүсэж байна. Тэгээд баяртай үзэгчтэй.
болохгүй.